nice. Сар гарны өмнө Японд руу явчихад ирсэн шүү дээ. Тэгээд маш олон хүмүүс Японд руу яг яаж явсан юм бэ? Тэнд очиод юу хийсэн юм бэ гэж хинч надаас асуугаагүй л дээ. Гэхдээ яг уу би нэг олон хүмүүс асуусан юм шиг бас та хэдэд бас нэг мэдээллийг хүргэнгээ ямар ямар газруудаар аялсан, Япон хэр байсан гэдэг талаар ингээд гоё нүдэнд харагдтал, чихэнд сонсогдтал та хэдэд ярьж өгье гэж одоо яг одоо ярих гэж байна. Тийм болохоор та бүхэн яг одоо бэлэн байгаарай. Сурагч солилцоогоод нэг юм байгаа байхгүй. Эндээс 9 10 11 дугаар ангийн хүүхдүүдийг авч яваад Японд аваачаад, Японы аним дээр гардаг шиг ахлах сургуулийн амьдрал байдсан шүү дээ. Яг тиймэрхүү аним дээр гардаг шиг сургууль дээр аваачин гута 14 хоног биш одоо 21 хоног тийм ингээм амьдруулдаг тий. Тэгээ амьдруулахын хажуугаар мэдээч аялан дээ тажуугаар нэг гоё гоё юм үзүүлэн тэгээд ингээд авчирдаг гэх юм уу. Тийм хөтөлбөр байхгүй. Харин бид нар яаж явсан бэ гэх юм бол Гоин гээд сургуулийн төвөөс яг саний ярьсан шиг юм сурагч солилцоо хийж яхад нь хажуугаар ингээд шигдээд явсаахгүй. Тэгэхээр мэдээч бид нар нөгөө нэг том болцсон болохоор яг нөгөө очиод сурагч нартай хамт байжлахгүй дотор байранд орчлохгүй шүү дээ мэдээж аялж байгаа янз янз юмд нь хамт явсан болохоор ерөөхдөө ямар хөө хэснийг нэг гадарлаад байгаа байхгүй Японд руу ингээд бүүнөр явж байгаа шүү дээ нийтдээ 30 ингээд сурагч нартай явж байгаа байхгүй пүү онгос дүүрэн Японд очингуудаа Токиод нь буугаа Токиогоос дахиад Ямагучи гээд дотоод очиж байгаа байхгүй тэнд очингууд одоо бид нар савер гээд сургууль дээр очисон ахлах сургууль бүгдийг нь тосч аваа те эмэгтэйчүүд нь дотор байранд ороод эрэгтэйчүүд нь болохоор ингээд хайл дурчлаг дэтгэжнээс бүүнөр аялаад те тэр авийн үзэх газруудыг нь үзээд тэгээ босод үйд нь болохоор бид нэр жоохон өөр өөртэйгээ сонирхсан юм хийгээд харин нөгөө хамт явсан сурагчид болохоор сургуультаа сураад тэгээ тэнд нөгөө Японы найз байсан нартай болоод тэгээ нөгөө Японоос гаднаас гадаад ганц хоёр хүүхдүүд байсан тэгээ ингээд найз байж л ингээд яг ингээд нэг тийм юм болоод байгаа хөөхгүй тэгтээ яг нарийн юу болсныг мэдэхгүй тэгтээ бид нар ямар ч хийсэн ингээд аялах үйд нь гарч ирэл хамт аялдаг лээс л таа гэжнээс за тэр бод утсан дээрээс ингээд үйл явдлын хураангуй хараа аялсан заяа. Энэ болохоор нөгөө сургуулийнхаа байшлаас жоохон ойрлцоо. Тэгээд автобуснаас ингээ бөөнөрөө суугаад 30 хэдүүлээ суугаад явангууд нэг тийм ангираач байгаа юм шиг те. Нэг тийм 70 хэргийн хажууд очсон. Тэгээд энэ 70 хэргийн би нэрийг мэдэхгүй байна. Хаалга малхтай те. Тэнгүүтээ ингээ тийм тогшин далаатай нэг ийм газар ингээ очиж мочоо те. Үзэж мүзэн аваад. Тэгээд эннийхээ хажууханд бас нэг тийм алдартай гүүр байдаг заяа. Тэгээд энэ гүүрнийх нэрийг нь санахгүй байна. Хо хо кочо Заканда гэв. Ямар ч юм ийм мангар том гүүр байдаг зүйв. Тэгээ Японч нөгөө нэг хүмүүс Токиогоор нь төсөөлөхдөө айгүй олон хүмүүнтэй гэж боддог шүү дээ. Тэнгүүд яг иймэрхүү газар нь юмгүй хүн байхгүй амар гоо. Нэг бодлын нэг хүн ихтэй газар жоохон амар ядартай юм биш үү? Тэгээ ийм гоё газар ингээд очиж байгаа байхгүй. Тэгээ бид нар ч одоо бүр ингээд бөөм баяр тий. Тэгээ ингээд явж маваад тий хажууханд нь бас нэг ийм гэрэлт цамхаг юм багтай тий. Тэгээ ингээд явж маваад тэгэл ингээд яг тийм Японы амьдралаар амьдрал эхэлчихэж байгаа байхгүй шууд өглөөс ирээл очиод тэгэл унтаж сэрэхэд л ингээд Японд тосч байгаа болтой. Япон бол тийм мэдээч яг нэг аним дээр гардаг юмнууд нь бол ер нь бол үнэн л юм биш. Нэг аялж ирсний дараа нэг сургуулийн нээлт болоод нэг савер гэж сургуульд бид нар очиж байгаа байхгүй манай сурагч нар тэнд ингээд солилцоонд орж байгаа. Бид нар бас хажуугаар нь ингээд нээлт мэлтийн үзээд тий. Тэгээ бүүнөр ингээд явж маваад. Тэгээ хажуугаар нь за ер нь гэс Токио руу очиод ингээд Токио үзчихэд ирээгээд. Тэгээ бид нар Токио руу явсан. Токиод очиод бас олон юм үзсэн. Одоо Токиод очиад жишээ нь годомж байгаа шүү дээ. Шибуя, Шинжику гээд тэднийг үтсэн. Тэгээ ер нь бол яг л кино минь дээр гардагтайгаа ойрлцол гэж яг л тийм л юм байл л дээ. За тэгээд мэдээч Шибуягийн годомжн дээр ийм Хажикогийн хөшөө байдаг. Хажиког бүгд дээр мэдэх бах тээ. Тэгээ ийм хөшөө байдаг. Тэгээ Токио болохоор бид нар нөгөө 3 хоноос ахгүй. Гэхдээ мэдээч нөгөө Токио руу сурагч солилцоонд орсон хүүхдүүд явахгүй. Яг нөгөө хамт явсан найзуудаар явсан болохоор аюу цөөхүлээ явсан. Тэгээ бид нар нөгөө Токиод очиод үзэх боломжтой газруудыг ер нь үтсэн. Тэгээ одоо жишээ нь энд бол Шибуя Скай гээд газар харагдчихээн. Та түрүү TikTok үздэг бол TikTok төр энэ газар аюу харагддаг бол энэ үгээс сайхан л бэрэгцэн юм л л дээ. Тэгээ энэ газрыг үтсэн. За тэгээ нөгөө алдарт нөгөө анимны юм зардаг. Акихабара гээд гудамжин дээр очсон байна. За тэгээ тийм Team Lab гээд сонирхолтой одоо юу ч хиймээр юм дээ. Одоо энэ Монголд байдгүй зүйл юм. Гандам мандам бас үтсэн. Тэгээ би ямар өмнө нөгөө Япон руу явж үзчихсэн биш. Тэгээл олдож байгаа боломж тэрэ бүх юмнуудын үзхийг оролдсон шүү дээ. Тэгээ ингээд явсан. Тэгээл маргааш нь нөлөө Fujikyu гээд нэг хамгийн хурдан ч үлээ хамгийн амар ч үлээ галзуу болгонтэй тийм парк огохгүй. Тэгээ тэр парк руу орсон чи ийм галзуугийн эвлэн мэмлэг айлгадаг ийм одоо байшнтай юм уу? Тэгээд оронгоот ингээд айлгадаг энэ ихтэй амар ирсэн. Тэгээ ингэж явж мөрдөг. Тэнгүүдээ хажуунда Нарутогийн Конохагийн тосгон шиг юм өвтэй. Тэнгүүдээ Нарутогийн дүр мөртөд уулздаг зүйл тийм музей шиг юм өвтэй. Тэгээ иймэрхүү газар байсан. Иймэрхүү газар мазар амар их явсан. Ямар ч юм Токиогийн хувьд гэх юм бол нэг иймэрхүү зүйл. Тэгээ бид нар ингээд явж явж жагаад буцаад 3 хоногийн дараа Ямагучид очиход бол Ямагучи бол амар хамгалангийн далаа юм билэ. Тэгээ амар 50 газар. Ямар ч юм одоо энэ хөтөлбөрт нь багтсан юм аяллууд байгаа байхгүй. Би нэрнүүдийн санахгүй болохоор таадад ингээд зургуудыг нь харуул явчих. Би өөрөө ноцсон дээрээс зургуудыг нь үзээ яваад байгаа байхгүй. Хооча. Өмнөх хөшлөг дээр би тэгтээ онцлсон те нөгөө Японд одоо ирээд анзаарсан 5 зүйлгээ те. Сонион байж магадгүй 5 зүйлсүүдийг таадад харуулсан. Тэрнээс гадна нэг онцлог зүйл гэх юм бол ийм байна зэрэг. Спорт машин амар ихтэй. Тэг мэдээж аргагүй л те спорт машиний одоо өвгэцгэн Японоос шүү дээ. Гэхдээ спорт машин амар их таарна зэрэг. Тэгээд ямар хүн унжаа байл гэхэ харангуй дандаа хөгшин өвөө мөвөн зэрэг унжин. Тэгээд ер нь би ингээ спорт машин таарх болгонд ингээ зургийг аваадсэн. Тэгээд нэг иймэрхүү
тий нэг иймэрхүү машинад таарсан байна. За ингээд хэд тоног тэр аваараа аялаад ингээд өдрүүдийг сайхан өнгөрөөсний дараа бид нар Хирошима гэдэг алдарт газар штеп. 2 дугаар дайны үеэр бөмбөгдүүлдэг Хирошима гэдэг газар очисон. Ингээд бөмбөгдүүлсэн гэдгийг сонсож исэн, киног нь үзэж исэн, Оппенхаймер энэ төрөл үзэж исэн ч гэсэн аа ингээд нэг тиймэрхүү бодолтой дүүсэн бол яг өөрөөхөө биеэр очингот амар сони юм билээ. Хирошимад очингот энд ингээд тесрэх цөмийн бөмбөг унаж исэн гэж бодохоор амар санагдав. А дандаа нөгөө тухайн цаг үетэй холбоотой музей ч юм уу те тэгээ тухайн газраас ингээд хэсэг үлдэж мүлтцсэн. Тиймэрхүү нэг аялалцуулчлал юмнууд аюу их болцсон байгаа юм. Тэгмээ хамгийн алдартай нь болохоор за яг энэ зурган дээр харагдаж байгаа нь болохоор бөмбөгдүүлээд тухайн үед нураагүй үлдсэн ганц байшин гэж байгаа юм. Тэгээ энэ байшингаа ингээд нураагаагүй сэргээгээгүй яг энэ чигээр нь ингээд үлдээцсэн хүмүүсийн үздэг газар болцсон. За тэгээ яг хажуухунд нь болохоор яг Хирошимагийн тухай одоо ийм музей байдаг. Тэгээ ийм музейг би бас ингээ хүмүүс ийшээ аялаад очиж байгааг ингээл зураг мургийг харж илээсэн л та. Гэхдээ нэг тийм бас л нэг тийм нэг анзарахгүй дээл өнгөрөчдөг байсан. Тэгээ яг өөрийнхөө биеэр очиж үзсэн чинь энэ музей бол үнэхээр амар юм билий. Амар амар юм уу дайгүй ихтэй. Тэгээ энэ музейг ингээ үзцээд гарч ирж байгаа ихэнх хүмүүс ер нь ойлоод гарч ирт юм билий. Би яг ойлгох гэжсэн болохоор бас зарим минутын шүү далгасаад гараад ирсэн л тээ. Дараа нь бас нэг өөр газар руу аялсан. Энийх бас нэрийн сандгүй Миядзимачо гинэ. Тэгээ ийм газар очиж энэ л хоороо нэг алдартай нэг юм хаалга байдсан шүү. Ям хаалгатай газар очиж байгаа хөөхгүй. Тэгээ энэ хаалга малханаас амар том сүртэл хаалга байли. Тэгээ энэ тустай арал дээр үүдэг болохоор ус онгоцоор очино. За тэгээ тэр аралынх нь эргэн тойронд нь жуулчны аяг олон юмтай. Одоо тэгээ жуулчны аяг олон юмд нь одоо юу багтдгийг би одоо энэ бичлэг дээр ярих юм бол бүтэхгүй зөө. Одоо хоолноос эхэлээл бүр аяг олон юмтай. Одоо хоол гэхэд маш олон төрлийн хоолтой. Японд очиод нэр янз янз юм л идэх юм би лээ. За тэгээ бид нар энэ газар ингээд ус онгоцоор аялж маяглаад Хирошимагаар нэг өдөр явваад тэгэл ингээл нэлэг явсан үед зөндөө явсан зөө. Тэгээ явж юу явж байгаа л оройн нэрэл. За тэгэл ирээл дараад нь ингээл Тэгэхээр нэг юм болсон байна. Би бас зарим минутаа мартчих. Тэгээ нэг иймэрхүү сургууль зэлцээгээр бид нар явсан. За тэгээ сүүлийн өдрүүдэд нь манай нэг сурагч нарын очисон. Савергийн сургуулийнхаа хүмүүстэй бүр дотносоо зэрэг захирал махиралтай нэрийг багш нар магш нартай нэлэлцээд тий. Тэгээ ингээд хичээлд нь сууж эхэлсэн. Гэхдээ сонирхоо сууж байгаа шүү дээ мэдээч. За тэгээд ойролцоогоос нөгөө манганы музей энэ гэдээ мэдээч одоо Японд очисных тий. Манга анимет холбоотой юмнууд битүү байна. За тэгээ иймэрхүү одоо дэлгүүр аюу их байт юм билээ. Манга тэгээ тийм тоглоом мангат холбоотой, анимет холбоотой, фигуртэй ингээл бүх юмыг зардаг иймэрхүү дэлгүүр амар их байт юм блээ. Иймэрхүү дэлгүүрийг ингээд жижигхэн занд мангар их юм байдаг болохоор ингээд үдэж амжихгүй зүйл. Хажуугаар нь мэдээч бас өөр өөртөөхөө үзээх гэсэн юмнуудыг бас үдэж мүзэл ингээл явж байгаа шүү дээ. Тэгэл нэг иймэрхүү байдлаар нийтдээ 14 хоног. 14 хоногт бол нэлээд ол юм амжилсан. Бас гоё цаг үеийг өнгөрөөж дурсамж бүтээгэл ирлээ. Сумос нэгэнт очихыг сонирхъя гэж бодоод тэгээд яг багаас өдөж өссөн те одоо ч нэг хайх дүр үздэггүй л те гэхдээ багдаа болоод намайг багт бол оо Монгол төмнөр үздэг гэсэн спорт ч те тэгээд Монгол сумууч болохоо оо Кришиматай холбоо аваад тэгээд ингээд үздэж болох уу гэсэн чи өө хүрээ дээрээ гээд тэгээд бид нар яг нөгөө сумогийн дэмжээ дээр ингээд очиад тэгээд бас бид нар айгуу нойр модоо явж явах үе таарсан гэдэг. Тэгээд яг явж байгаа тэгээд бид нар бас ингээд буцаад нөгөө ямагуч хэрэг явах гэж байсаахгүй онгоцсон цугаад тэгээд явах гэж хад бас бид нарыг хоолоор дайсан. Тэгээд Кришиматай баярлаа чад хатгаараа үдсэн. Гэхдээ 14 хоногийн туршид Японы бүх юм үзнэ гэж байхгүй юм билээ. Сурагт солилцоо гэдэг хөтөлбөрийн ачаар ямар ч хэсэн Японыг 14 хоногийн турш үзчихэд ирсэндээ баяртай байна. Тэгэд одоо өвлийн нэг сурагт солилцоо нь бид нартай хамт ингээд дууссан. Одоо тэнгууд зуны сурагт солилцоо нь эхэлж байгаа юм билээ. Тэгэд энэ хүү сурагт солилцоо болохоор Гоин гэд Японы хэлний сургалтын төвөөс зохион байгуулдаг. Тэгэхээр штэ та яг иймэрхүү маршрутаар одоо бидний очисан газар очиод сурагт солилцоонд оролцохыг хүсэж юм бол Гоин гэд сурвалтын төв рүү хандаарай. Тэгэд утасны дугаараа энэ доор гаргах чи. Тэгэ дараагийн одоо сурагт солилцоо нь болохоор 100 явагдах юм билээ. 6 сард явагдах юм билээ. Тэгэ мэдээч өвөл очихноос 100 тэнд очих юм бол яг нөгөө нэг цэцэг навч дэлгэрц яг анимдэрх бүр вайб нь 100 болцсон байх бах гэж найдаж байна. За тэгээ бид нари 14 хоногийн сураг цэлцээ болон аялал дуусгаад манай Савер сургуулийн багш нар болон тэгээ захирал бид нарыг гаргаж өгсөн. Тэгээ захирал нь бол өөртөө гоё юм байдаг. Захирлаа бас санджийн. Япон хэл мэдэхгүй болохоор англи хэлний англи хэлтэй хүмүүстэй арай ойлголцож байгаа хгүй. Тэгээ тэнд Японд болохоор англи хэлтэй айгүй цөөхөн ч юм уу мэдэхгүй. Бид нартай цөөхөн дараадсан мэдэхгүй. Ямар ч байсан манай англи хэлний багш маань бид нартай айгүй их ойлголцож ирсэн. Тэгэхээр хэрвээ та хэд бас 100 тийш явах юм бол манай энэ багш нартай уулзгал ахалтай угаасаа та хэд би тийшээ багш нар руу юм өгч явуулна шүү гэж нэцээ цодлоо. За ямар ч байсан нэг иймэрхүү юм олсон юм а. Тэгээд айгүй олон хүмүүс надаас асуугаагүй л дээ. Тэгтээ би зүгээр бас ингээд бичлэг хийгээд ингээд хэрэгтэй үнэн хэрэгтэйж магадгүй гэж бодлоо ингээд иймэрхүү бичлэг хийж гэн. За тэгээд Япон улсын талаарх нэг 14 хоногийн аялал ийм байсан. Гэхдээ мэдээч дахиад явах юм бэл. 14 хоногт бол Японыг үзэж амжихгүй. Тэгээд өнөөдрийн видео нэг иймэрхүү байлаа. Тэгээд дараагийн видеон дээр уулзах хүртэл түрүү баяртай. Бай.